Ё и у. Ё и у. За. Яагаад хоёулаа жоохон чанга дуулж болохгүй байгаа юм те? Боломж нь байгаад байгаа те. Яаж юм? Яг өнөөдөр жоохон хоолой өвдсөн чинь хамар жоохон битүүрээд. Аа, тийм. Гэхдээ жоохон хэцүү байна уу те? Дуулахад хэцүү байна уу? Үгүй, зүгээр. Аа, за. Хамар жоохон тайлаад. За, тэгэхээр хоёулаа яах вэ гэхээр энэ дуугаа хоёулаа жоохон хүчжүүлээд авах юм. Тэгэхийн тулд зүгээр л Ё и о гэж гаргаад ирэхэд л байна. За. Явлаа. Ё и у. Ё и у. Ё. Аа, сая яасан билээ? Чангарч. Аа, тийм, чангарсан. Багш сая нэг дээшилсэнгүүтээ нэг доошилсан байхгүй юу? Тэгэхээр яах вэ гэхээр хөгжим дээшлвэл яг л дээшлэн, доошлвол яг л доошлно. Тэгэхээр мөч бүрт маш нямбай нөгөө хөгжмөн дээр анхаарлаа төвлөрч чи нөгөө дээшээ явцсан болохоор дээшээ явах гаа бодчихгүй юу? Тэгсэн чинь хөгжим доошоо явцсан. За. Явлаа. Ё и у. Ё. Аа, за, жоохон цэвэрхэн болгоё. Явлаа. Ё и у. Ё и у. Ё и у. Ё и у. Жоохон аял болгоё. Ё и у. Аа, өөр болж байна те. Ё и у. Ё и у. Аа, хөөрхөн хоолой гарна те.